Хувиран шүүгч 13 төрөлсөн хүүхэд. Хувиран шүүгчд 13 төрөлсөн хүүхэд. А нааш хаанд нааш бэрх нааш бат. За наашаа хоёул яриа гэдэг. За нэрээ энэ танилцуулъя шээ. Нэр нь хэн билээ? Нэр нь хэн билээ? Нэр өөрийгөө чанга хэл. Бэрэкэ. Бэрэкэ. Хэдэн настай билээ? 6. 6. Хувиран шүүгчд хэд барилдлаа? Хэд түрүүллээ? 13. 13 түрүүлсэн. Хэд үзүүрлсэн? Мэдэхгүй. Мэдэхгүй тий. Түрүүлснээ санаж байна тий. Бүх болох уу? Тэр ахын юм асууч хариул. Бүх болох юм уу? Аа? Юу бүх болох юм уу, юу болох юм гинэ? Бүх болно. Хэн шиг бүх болмоор байна? Хэн шиг бүх болох юм гинэ? Мэдэхгүй. Аав шиг бүх болох юм уу? Аав нь аав нь ямар цолтой билээ? Аймгийн нач. Аймгийн нач. Хэн гэж? Бахад гээд одоо налаахынд. Хөөрөн шүгч 13 түрүүлсэн тий. Одоо манай галын одоо хамгийн бага нь залуу шүү. Залуу. Өвдөг өвдөг бас. Аа бас тий. Тий. Удам нь аймар. Улсын начин хүн байдгийн. Хэн гэж? Хажимхан гэдэг. Оо за. Тий. Би бүх болохоор байна уу? За одоо тэгээд одоо бүх болно гэж одоо галынхаа хамгийн манай отгон шүү дээ. Бид хоёр л байна даа тий. Бид хоёр одоо байнга бие алаадаг юм. Тий. Нугархайг над дээр ичээд байхгүй аав эхний нэгийн даад. Тэгээ ахыгаа хайчаад болохгүй. За 13 төрсөн тий. За мундаг болоор гэж. 13 төрсөн гэж. Бүтэн нэг нөгөө чинь нөгөө нас насаар байдаг 5 6. Тэгээ энэ жил одоо бүтэн яг манай галын хамгийн яриа өгөхгүй.